Тэгээ бид нар ч нөгөө нэг бас очихтой очихгүй нэг болсон, нөгөө цагаан сараар л нэг очиж золгодог. Тэгээ нодлон цагаан сараар очисон чи бүр гачаа ханиалгаал амар турж мурцсан байсан. Тэгээ яг нөгөө манай ах дүү нар чинь яг хажууд нь байдаг хүмүүс ч юус анзаардаггүй юм ба шүү дээ. Тэр хүний турж байгаагүй ханиач нь барьж гинүү. Тэгээ би ч яг та очиад хүүе таач та яац юм аавыг үзүүлж харуулаач, яац юм өвдсөн юм уу? Ханаагаад байж та яасан ингэ тэгэнгүүл нөгөө аав нь өглөөдөө нарц хүжээ угуулж нөгөө сан тавихтаа тэрэндээ л ингээ ханаагаад тах шиг гэд. Яг тэгээд тэгээ бид хоёр чи цагаан сарын дараа цагаан сараар золгочоо хүрээд ирсэн. Тэгэл ирээд удаагүй нөө манай аймагт аягүй төмөр гараад тэгээ манай хоёр чинь төмөрийн юмд жоохон нөх хөдөө явж байгаа, тэр нь утаа мутаан цохиулаад нааз ингээд тэгээд аягүй хурдан хүндрэл тэгээ мэдсэн ерөнхийдөө бол бас хагас жил эртээ яг тэгж яваал нөгөө авч өөрөө бас аа зүгээр зүгээр энэ станараа утаа нарныхлах гэл нарц сүжний юуны утааны тэрэндээ л тэгж яахгүй гэл тэгээд яваад байсан чинь яг нөгөө хавдартай болцсон байснаа мэдэхгүй л тэгэл нөгөө тэрийгэ удаашруулаад тий тэгээд ерөөсөө тэр ханиалах бөгшүүлэх нь бүр цосоо зайгүй ингээл ханиалгаал бөгшүүлээл тэгээд нөгөө дөрөвдүгээр шатанд орцсон хавдарна. Тэгээ ямар шалгаанд орох боломжгүй гэсэн тийм унштайгаар ерөөсөө химийн тариал байгаа. Одоо энийг хийлэх юм уу яах юм гэд. Тэгээд анх химийн тарианд орсон. Тэгээд давхар бас нөгөө нэг бид нар ч бас юу сайн байна, яаж нээж чинь ямар хөө юм сайн гэдгийг бүгд судалж агаад тэгээ амин чанар уураг ерөнхийдөө их сайн гинэ гэж сонсоод тэгээд л ерөөсөө химийн тарианд анх орохдоо л хэрэгжилж эхэлсэн. Тэгээд л ерөөсөө ирэх ингээд нөө эмчилгээ явагдах тусмал улам биеийнх нь байжар сайжраал, байдал нь сайжраал тэгэл одоо хүртэл ерөнхийдөө айгүй сайн болчиход байгаа. Химийн хордлогын тэр нэг хор гэд бас нэг жоохон тийм бөөлждөг, огдог тийм юм байдаг байд юм билээ. Гэхдээ ганц нэг удаа тэр хордлогыг бол хөгжижсэн. Гэхдээ ерөнхийдөө маш бага. Маш ховор өгсөн. Өөрөө л тэгтэж тэрсэн. Уураг ууснаар л би ерөн баг уурагнаас л баг босч ирлээ л гэдэг. Тий. Тэгээ нөгөө хоолойныхын сүүнг мөнгө төр бүр арилаад хуучинд авчицсан. Яг өөрөө ч бас халзан хүн л дээ. Тэгтэл ерөн өсөн ерөөсөө тэгж яах төр унж мунаад бүр амар сүй толоогүй. Тэгээ ерөн амар өөртөө ихтэй байгаа. Дөрөвдүгээр шат. Тий. Тэгээд сая 7 сард нэг томографийн шинжилгээнд ороход ерөнхийдөө хавдрын нисийн 60% нь багассан байна гэсэн. Тэгээд одоо ерөнхийдөө бараг л бид эд гордод таш. Одоо ер нь бараг л байхгүй болсон бах таа л гэж бодоод байгаа.